Тогтоолын төслийг үндсэндээ бол дэмжиж байгаа. Ер нь бол сая бас алтан үеийн гишүүн хэллээ. Тухайн үед бол Монгол улсын засгийн газар хоорондын комиссийг ахалж байсан. За миний хувьд бол одоо дэд үцсийн комиссийг ахлаад ингээм хамтарж ажиллаж байсан. Зовлон жаргал юмнуудыг бол мэдээд байгаамаа. Аль аль талдаа зүгээр улаан ногоон цинкэр гэж би одоо ялгаад байгаа юм биш. Ерөнхийдөө Улаанбаатар төмөр замыг бид нар бас нэг хөл дээр нь босгох зайлшгүй шаардлага байгаа. 16 мянган ажилчинтай ийм том байгууллага шүү дээ. Миний барьдаг бодлого бол төрийн байгууллагч адилхан, хувийн аж ахуй нэгж адилхан бид бол тодорхой хэмжээнд нь баялаг бүтээгчтэй л бол одоо дэмжих ийм бодлогоор барих хэрэгтэй. Тэр тусмаа төрийн байгууллагын энэ 16 мянган ажилчин ажиллаж байгаа Улаанбаатар төмөр замыг бид нар бол зах зээлийн журмаар ажиллах ийм боломж улцаг бол нэг зайлшгүй шаардлагатай байж байна. Оросын тал бол олон удаа энэ асуудлыг тавьсан. Момпи 1, Момпи 2 гэдэг энэ төслүүд бол тухайн үедээ бол маш одоо өндөр төвшөнд одоо Улаанбаатар төмөр замыг чадварчлуулахад бол одоо ашиг тусаа өгсөн. А үнийн ханшны хувьд бол үнэхээр одоо ханшин нэмэгчээд тэгээ одоо бас санхүүгийн чадах, Улаанбаатар төмөр замын санхүүгийн чадах, за энэ өрөө төлөх асуудлууд нь одоо хүндрээд, за энээс болоод бас Улаанбаатар төмөр зам зах зээлийнхэн журмаар ажиллах ийм боломж олцсон нь бол бас нэг хаагдмал ийм байдал орчод байгаа. Бид Оросын талтаа бол олон удаа ярилцсан. Энэ өрнийхээ асуудлуудыг хоёр талаасаа хөрөнгө оруулалтуудаа оруулаад ингээд залчи. За одоо энэ 87.7 тэрбум төгрөгийг бид нэр хөрөнгө оруулалт олгож оруулаад цаад талаасаа Оросын тал яг энэ хэмжээнийхээ хөрөнгө оруулалтыг оруулаад ингээд ерөнхийдөө бол одоо балансаа ингээд нэг цэвэрлчихье. Ийм тохиолдолд Улаанбаатар төмөр зам шиг ийм чадах хүүхэн ийм компани бол зах зээлийнхэн журмаар ажиллах боломж олцсон нь бол нэгт юм аа. Олон улсын байгууллагууд, олон улсын одоо банк санхүүгийн байгууллагуудаа бол төмөр замын хэмжээнд орсуудтай бид нар бол бас нэлээд уулзалт хийж байсан. Санхүүгийн энэ боломж олдсаг бол засаад ингээд ороод ирэх юм бол тодорхой хэмжээний зээл тусламжинд орох юм боломж олдсаа бол нэгдэчихнэ. Одоо өнөөдөр бид нар богоо хөрөлцөөгөл байна гэж байгаа. Заавал одоо энэ хүнд нөхцөлд одоо бид нар чинь богоо тэндээс чавн эндээс чавн зээлээс чавн эдэргээл хэлүүг бол мөнгөтэй ч өгөх гээд энэ мөнгөнш одоо хажуугаас шахах гээд энэ гэсэн ийм хэлүүгэнд орж ирсэн дор өөрөө Улаанбаатар төмөр зам өөрөө энэ санхүүгийн чадвархийг бий болгочих юм бол олон улсын байгууллаг банк санхүүгийн байгууллагын одоо хилцээрт ороод урт хугацааны ийм зээл юмд болоод ингээд цаашаа явах юм боломж олцсоотой байж байгаа. Цаа талаасаа Оросын төмөр зам гэж том компани байж байгаа шүү дээ. Өөрөвдөл хамтарсан компани. Хамтарсан нийгэмлэг. Тэгэхээр 49 оныхоо хилцээрийг бол бид нар мэдээж эргэж харах хэрэгтэй болно. Нин тэргуунд эхлээд бид нар санхүүгийн боломж олцоог байгаад үйл ажиллагаагаа явуулчихъя. За тэр одоо ямар захирал нь томилгдсан байгаа тодорхой хэмжээний захирал нь томилгдоод явчих бах. За хэрвээ шаардлагатай гэж байгаа бол улсын их хурлаас өнөөдөр бас нэлээдгүй итгэл үнэмшил бүхий зарим нь одоо бас хардлагатай ч байх шиг байна. Шаардлагатай гэвэл бид нар ажлын хэсэг байгуулъя л дээ. Яамтай холбоотой ажлын хэсэг байгуулгаад доторх асуудлуудыг бас үзэж болно. Бүр одоо Оросын талуудаа ингээд бүр санхүү манхүүгээ ингээд хаагаад Улаанбаатар төмөр зам бүх юмнуудаа ингээд хаагаад байгаа юм асуудал байхгүй шүү дээ. Тэр утгаараа бол бид нар энэ санхүүгийн дотоод асуудал болоод энд яг эдийн засгийн талаасаа явах болцоо хөгжих болцоогоо бол бид нар эргэж нэг харах юм боломж олцоо бол бидэрт байна. Эдийн засгийн байнгын хоорондоо ярьж болж байгаа. Нээлттэй байж болж байгаа. Хамгийн гол нь өнөөдөр энэ асуудлыг шийдснээрээ бид нар Улаанбаатар төмөр замын хөгжил дээр бол маш том алхмыг хийж байгаа гэдгийг бол одоо Монголын ард хүмүүс ойлгож байгаа хаа гэж бодож байгаа. Энэ тээвэрлэлтийн асуудлууд, энэ нүүрстэй холбоотой асуудлууд, энэ одоо зах зээлийн хүнд нөхцөлд тэр тусмаа сайн шин зөргөд гишүүний хилээд байгаа асуудал байгаа шүү дээ. 30 гаруй сая тонныг бид нар одоо гадагшаа гарах юм боломж олцоо гарчаад байгаа. Тэгэхээр төмөр зам болоо төмөр замын бодлого бид нар бол өргөжүүлэх тэр тусмаа Улаанбаатар төмөр зам. Дээрэс нь одоо Монголын төмөр зам гэдэг одоо тав тоо гашуусхоо тав тоо зүүн баянгийн чиглийн төмөр зам бүхий юм Монголын өрсөлдөх чадвар үхий компантаа уучлаа. Аль алийн дэмжиж явах юм боломж олцоо бол бид нарт бол байгаа. Тийм болохоор энэ тогтоолын төслийг бол дэмжиж байгаа гэдгийг хэлье. Энэ бол Улаанбаатар төмөр замын цаашдын хөгжилд бол том алхам хийж байгаа тогтоолын төсөл шүү гэдгийг хэлье. Баярлалаа.